таны төлөө эх орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө эх орныхоо төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Young for Gerald. Сайн байна уу эрхэм үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлэгт Үлзий баярын ган зөрг өргөдөн оролцож байна. Ган зэрэг нь Тэнгэр татгалын гүйцэтгэх захирал Монголын санхүүгийн зах зээлийн холбооны ерөнхийлөгч өөрөө тус тус ажилладаг. Мөн Монголын хөрөнгийн биржийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн. Өмнө нь тэрээр Улаанбаатар хотын Тийм банкны дэд захирал, Хас банкны зөвлөх ээжсэн, мөн худалдаа хөгжлийн банкны дилер трейдерээр ажиллаж байсан туршлагатай. Мастрихтийн менежментийн сургуулийн санхүүгийн менежментийн зэрэгтэй, худалдаа үйлдвэрлэлийн дэд сургуулийн нэгдлэн бодох бүртгэлийн бакалавр зэрэгтэй дүүргэсэн. Нийтдээ 2500 гаруй мэрэгжилтэнд санхүү, эрсдэл, менежментийн сэдвэр лекц өгсөн. Олон улсын санхүүгийн зах зээлийн холбооноос дилерийн сертификаттай. За сайн байна уу? Сайн байна уу? Баярлалаа. Цагаан зэрэг өнөөдөр хоёулаа хөрөнгийн зах зээлийн тухай ярьнаа. Та бол Монголын хөрөнгийн зах зээлийн холбооны ерөнхийлөгч. Тэнгэр даатгал компани гүйцэтгэх захирал тийм ээ. За юуны өмнө манай нэвтрүүлгийн уламжлал ёсоор та өөрийнхөө тухай ярина уу? Эхэцгийнхээ тухай, баг сургуулийн, дунд сургуулийн тухай. За би бол одоо Польшид төрөөд Багдад Улаанбаатарт ирээд, тэр Улаанбаатарын Унгын иргэн 10 жилийн 31-р сургууль, циркийн хажууд байдаг сургууль. Тэрийг төгссөн. За тэгээд худалдаа үйлдвэрийн дэд сургууль гэж би бас эртний төвхтэй. А энэ сургуулийг нэгтлэн бодгоч мэрэгчлэр төгсөөд за мэрэгчлэрийн ер нь бол нэг 6 сар орчим яг ажилласан баг. Гэхдээ мэрэгчлэлтэйгээ холбоотой нэг секторт одоо орог 10 жил ажиллаж байна. Польш төрсөн нэгтлэн бодогч. Тий. За. А эцэг гэхийн хувьд бол миний аав бол одоо хөдөө аж ахуйн салбарт. Хөдөө аж ахуйн яамнаас хуулаад одоо говь үйлдвэр гээд энэ салбараар олон жил ажилласан тийм хүн байсан. За ээж маань одоо биотехнологич юм хүн байгаа. За микробиолог, биотехнолог гэдэг ийм нарийн шинжлэх ухааны одоо бас Монголын ууган цөтгөлтнүүдийн нэг гэдэг хүн гэнэ. Алтан цэцэг гэж. Тийм мөөгний алтан цэцэг гэж бас хүмүүс мэддэг тийм хүн байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол өвөө эмээгийн хувьд бол бас багш тийм уусууд ардын сургууль гэж үлэгч. Тэр ерөнхийдөө тийм манай ээж маань одоо бас хөдөө аж ахуйн сургуулийн тэнхмийн эрхлэгч байгаа. Тэгэхээр дандаа тийм багш нартай холбоотой багш нарын гэр бүлээс гаралтай. Яаж байгаа нэгтлэн гээд орчд. За яг тухайн үед одоо 90 оны сүүлээр л тэ. Мөнгө бага байсан уу? Мөнгө бага байсан уу? Карт бага байсан. Картын бараанд очирлоо. За. Төдий л уудаагүй тэ. Тийм. Тэр их хамж нь уу? Картын бараа. Одоо би ч одоо өөрөө яг очирлж байгаа юм л тэ. За. Тийм. Арх авж ирсэн. Авлагүй яах вэ? Гэтэ өөрөө бол би талах байх айл уу гэж хэлсэн. Тэрийг бол уухгүй шүү дээ, тий. Авчирч завдаа тушаа, тий. Тий. Талханд бол яг очирч байсан. Дэлгүр хоосон байхыг мэдэж байна, тий. Мэдлгүй яах вэ? Бид нэстэй байсан. Пионер болж тангар өргөж байсан. Ер нь нэг дэх анги бэлтгэл ангид л байсан да. Та зэрэг капитализм, социализм байгуулна гэж тангар өргөж байсан пионер ингээд капитализм байгуулахад үзээд тий. Би бол боддоо яг миний үеийнхэн бас тийм азтай. А яг социализмын одоо үнэт чиг баримжаагаар хүмүүжсэн бол биш уловч тэрийг одоо үзсэн бүр их баг байсан биш тодорхой хэмжээнд дунд сургуульд бас орсон байсан учраас мэддэг. Одоо нөгөө ариун цэврийн бүлгэм гээл гурван юм гой хувцсан октод орж ирэл бүх ангиараа бол хумс тэ хумс шалгадаг тэ а зах одоо нөгөө цагаан сороч хүмүүстэй тэрийг шалгадаг байлаа шүү. Ариун цэврийн хувьд харин тэр чинь зүгээр юм биш үү? Би бол одоо тэгж боддог зөөр ер нь сүүлийн үед их тэгж бодогдоод байгаа. Бас манайхан хэд туушраад социализм үед олсон байсан ололтуудаасаа сүүлийн 20 жил огцсон ухарсан байна гэж би дотор боддог. Магадгүй би өрөөс хөлдөв юм яаж магадгүй л дээ. Та Мастрихт. Мастрихийн сургуулийн мастер цолтой тийм ээ? Тийм. Тэр бол сүүлд нь санхүүгийн чиглэлээр бас нэлээд хэдэн жил ажиллаад тэ яг бас бакалаврын дараагийн зэргийг авах хөстөө гэж үзээд санхүүгийн удирдлагаар бол авсан байгаа. Галландд очиж сураад мастрахтын сургууль гэж байгаа. Галландд очиод та хамгийн онцгой сэтгэл төрүүлсэн юм юу байсан? За ер нь бол би одоо миний ажил өөрөө дилер байсан учраас их олон орны банкир санхүүчтэй харьцаж ажиллаж ирлээ л дээ. Ер нь бол
тэгэд Галланд гэдэг улсад очиод бол их тийм гэгээлэг, тийм онцгой ард түмэн юм билэ. Галландчууд дэлхийн хамгийн анхны хувьцаат компани Галландууд байгуулсан байна. Ост Индия. Тийм, дэлхийн хамгийн хөрөнгө анхны хөрөнгө оруулалтын санг Галландууд байгуулсан байна. Дандаа 400 жилийн өмнөх юм ярьж штэ, тийм. За, дэлхийн хамгийн анхны бондын 8-ыг хийжсэн байна. За, корпорацийн засаглалыг 1600 онд нэвтрүүлжсэн байна. Гэх мэтлэн тэгэд тэр түүхээсээ гадна яг тэр нь одоо хадгалагдаж үлдсэн. Одоо зүгээр одоо баарны үйлчлэгч, автобусны жолооч те одоо зүгээр цэвэрлэгч хүртэл бүгд англиар ус цас ярддаг. Аа тийм их боловсралтай, тийм өөдрөг ард юм. Тэр нь их таалагддаг. Жижиг орны хувьд гадаадын хөлийг эзэмшиж хөгжлийн хаан төлхөр болгож чадсан цөөхөн үндэстнүүдийн нэг тийм ээ. Олон хэлээр ярддаг хүн болгон. Тий. Тэгээд маш олон төрлийн шинэлэг санаатай тийм бизнесийн чиглэлүүдийг хөгжүүлдэг. Та англиас гадна өөр ямар хэлээр ярддаг вэ? За, орсоор л. Орсоор. Ярин да нөгөө 10 жилд үзчихсэн учраас. За. А сүүлийн үед орс хэл бас мартагдж байна. За, ноёдны 12 сар та СН Bloomberg-ээр. Bloomberg. Bernard Law Монголын хөрөнгийн зах зээлийн хөгжлийн тухай интервью өгсөн тийм ээ. Тэр интервьюд ороход ямар байсан? Хаана өгсөн тэр интервью? Ер нь тэр интервью бол уулын 2008 он төлөвлөгдсөн байсан. Жилээр хоцорсон л доо. Яагаад тэгэхээр яг 8 онд ярьслага өгөх гээд Хонконгдээ очиод ярьслаг болох өдөр маань Lehman Brothers дампуурч хаалгаа өрсөн учраас уучлаарай одоо бид Монголоос илүү чухал сэдвтэй боллоо гэдгсэн. Тэгээд жилийн дараа 9 онд өгсөн. Ерөнхийдөө бол Bernard Law маань бас олон улсын нэртэй анкер хүн байж байгаа. Тэгэхээр мэдээж CNBC шилжчихсэн юм аа. Тийм, ерөнхийдөө бас тийшээ шилжсэн тийм сургалтай л үлээ. Тий, саяхан манай улсын ерөнхий сайд Тэнгэр санхүүгийн группийн ерөнхийлөгч Ган Хоёр нар бас тийм таашиг бас интервью өгсөн YouTube дээр байсан. Тийм. Тэгэхээр яг энэ ярилцлагыг бол бас улсаа нэг сурчлаад Монгол хүмүүс бас өөрсдөө ярд юм байна. Тэгэхгүй бол Монголын Монгол санхүүгийн зах зээл байдаг юм байна тийм ээ. Тэрийг бас ойлгодог Монгол хүн байд юм байна гэж харуулъя гэсэн тийм амбиц нэг 5 оноос хойш бодогдоо яваад тасна л да ер нь бол. За, та яагаад энэ санхүүгийн зах зээлийн холбоо байгуулсан? Хинтээ байгуулсан? За, юу хийдэг? Анх бол би дилерээр за нэгтлэнгаар ажиллаж байсан дилерээр анх худалдаа хөгжлийн банкнд ажиллаж эхэлсэн. За, тэгээд ерөнхийдөө бол юу ойлгосон гэхээр энэ бол дилер гэдэг маань өөрөө нэг мэрэгжил байгаа. За, мэрэгжил болгонд бол хоёр тал байд юм байна гэдгийг маш сайн ухамсарласан. Зөвхөн мэрэгжлийн мэдлэг ур чадвараас гадна мэрэгжлийн ёсуртун гэж юм байд юм байна гэдгийг ойлгоод энэ нэг мэрэгжил маань хоёр салшгүй ойлголтын нэгдэл байж байгаа. Тэгэл би өөрөө олон улсын санхүүгийн зах зээлийн холбооноос олон улсын дилерийн сертификат авсан Монголын анхны дилер байгаа. Тэгэхээр энэ шалгалтанд бэлтгэхэд бол одоо яг бүх шалгалтын 50% нь нөгөө дилер мэрэгжлийн мэдлэгийг шалгаад үлдсэн 50% дилерийнхээ хувьд ёс суртахууны шалгадаг юм юу гэж байгаа. Форекс-ээр дилерийг хийжсэн дээ. А ерөнхийдөө одоо бүх зах зээл дээр ажиллах дилерийн хувьд. За, би өөрөө бол алтны дилер, алт үнэт цаас валютын дилер хийжсэн. Ер нь бол бүх захуд дээр ажиллаж байсан гэсэн үг. Тэр яадаг юм? Та манай үзэгч зориулаад дилер хийх гэж ер нь юу хийдэг юм? За, яг ер нь бол дилер хүн гэдэг маань хэдийгээр захирал гэсэн албан тушаалгүй боловч тухайн санхүүгийн байгууллага төлөөлж маш том үнийн дүнтэй хэлцлүүдэд гар өсөх зурж одоо банкны мөнгө хөрөнгийг удирддаг хүн гэсэн үг л дээ. Тэгэхээр харилцагчийн өмнө бас ихтгэл хүлээж ажиллах хэрэгтэй болдог. За, яг миний хувьд бол одоо илүү дагнж ажилласан нь алтны арилж байгаа. За, яг одоо оргил үедээ бол Монгол улс нийт олборлж байгаа алтны 70 орчим хувь бол миний гараар дамждаг байсан. Хичнээн тоонууд тэр үед. За, тэр үед одоо нэг 6 орчим тоон юм байна. 70%. Тий. А одоо ч гэсэн бас нэг төдийл нэмэгдээгүй л байна л да. Тэгэд олон улсын банкуд руу экспортлох, цэвэршүүлэх үйлдвэрт авч цэвэршүүлэх, цааш нь олон улсын зах зээл гарч борлуулах. За, иргэд харилцагч нартаа одоо аль болох алтын өндөр үнээр зарж өгөх гэх мэтлэн нэгэн цогц зүйл ажиллагаа. Тэр үед чинь ч гэсэн одоо алт олборлосон хүмүүсээс Монгол банк олон улсын дэлхийн тухайн үдрийнх нь ханшаар авдаг байсан тийм үү? Тий. Тэгээ тэр авсан тэр мөнгийг тэр алтыг тий цул алт байгаа тийм үү? Тэрийг доллараар дансан шилжүүлж авчиж байгаа. Тэр алт хаашаа явдаг гинэ? Тэрийг бид нар ерөнхийдөө олон улсын алтны захын холбоо гэж Лондонд байдаг. За, энэ холбооноос эрх олгосон.
итгэмжилсэн тийм цэвэршүүлэх үйлдвэрүүд байдаг. А дэлхийн өнцөг болон бүрт. За энэ цэвэршүүлэх үйлдвэрт аваачаад цэвэршүүлэх үйл ажиллагаа явуудаг. Манайд хэдэн хувьтай цэвэршсэн ирдгийг. За манайд одоо дунджаар бол 870 буюу 87%. Тэгэхээр одоо тухайн алтан гулт маань 87% цэвэр алт байна гэсэн үг. Үлдсэн 13% мөнгө болон зис бусад металлууд байдаг. Тэгээ цэвэршүүлэхээр хэд вэ? 99.5 хүртэл болгож цэвэршүүлээд стандарт 12.5 кг жинттэй гултмаа болгож бэлддэг. Тэгэхээр наана нэг 13-4% тэр мөнгө төгрөх гарах нь ба шүү дээ өөр юм. Тэр хайчдаг. Тэрийг худалдаж авна бас. Ер нь бол мөнгнөөс бус орцыг бол авахгүй. Тэгэхээр би одоо алтан гултмаагаа авчиад за одоо энэ гултмаа гэж үзэхэд 87% нь цэвэр алт байна гэж ойлгоод үлдсэн мөнгө болон бусад металл гэхэд цэвэршүүлэх үйлдвэр танд өгөөд та ялгаад 99.5% гултмаа болгоод үлдсэн мөнгөний нас ялгаад мөнгөн гултмаанууд гаргаад юм болоо. Тэгээд алт мөнгө хоёрын салгаад худалдаад авчдаг гэсэн үг. За. Тэг жил болгоо манайх ийм жилд хичнээнийг явуулд юм бүү. За ер нь бол яг хуу бас тээвэрлэлт бас тодорхой юуны хувьд бас хэцүү учраас ер нь бол нэлээд олон салгаж явуулна л да. Хэмжээг нь жижиглж явуулна. Өөрөө нэгдүгürt үнийн дүн маш ихтэй. За хоёрдугаарт тэр хэмжээний алтыг одоо агуулгад хадгалах нь санхүүгийн маш өндөр зардалтай. Онцоор явах уу? За тийм ер нь бол онцоор тээвэрлэн тий. Нэг авч явахад нэг юм за нэг дипломат алт аль зэрэг хүнд байд. За нэг дипломат цүнх алт бол ер нь нэг 50-аас 70 кг болно доо. За одоо хайж. Гэхдээ саяхан энэ Солонгос улс ингээд манай алтыг авж гарсан гэж сонилэр бичээд нь шүү дээ. Тийм. Сөүл онгосны бодол нэг хүн 1 кг алт тавьсан гэж байна. Тэр бол маш жижиг юм байгаа л да. Ер нь бол 2 хурууны л дайны юм байгаа. Тийм. Тэгэхээр алт гэдэг маань өөрөө маш хүнд металл. Алтны үн өчөгдөр. Өөрөө өглөөнөөс орой ботал баг 3 дахин нэмэгдлээ гэж яриад юу яриад байгаа юм те. Яг нь ер нь олон улсын шинэ рекордтой хүрээл цаашд улам өсөлт байна л да. Ер нь бол одоо 1100-аас дээш бас нилээд олон сарыг тэр дээрээ тогтоож өнгөрч байгаа. За гол нь бол одоо хөрөнгө оруулалтын чанартай эрэлт бол маш их байна. Тэр чинь нэг унц алтны үнийг хэлээд байна уу? Тийм, 31 грамм. 31 грамм алт $1,100. Тийм, одоо бол $1,400 тоо. 31 грамм гэдэг чинь одоо хумсны цалин шиг үү? Тийм, ерөөсөө маш жоохон. Тийм, 31 грамм. Асарч ичих. За, за. Хойло Монголд байгаа бусад алтны тухай ярьнаа. Хөрөнгийн зах зээлийн хувьд. Хөрөнгийн зах зээлийг Монгол улсын өнөөдрийн хөрөнгийн зах зээлийн байдлыг та чивэл за гадаадын хөгжилтэй орны хөрөнгийн зах зээлийн хэдэн оныхтай ойролцоо гэж үзэж байна. Би бол ер нь нэг 100-аас 120 30 жилээр хоцорж явж байгаа гэж ойлгодог. Яагаад? За бид технологиг бол авчраа нутгшуулч болно а гэтэл хамгийн гол нь хүмүүсийн ухамсар гэдэг зүйл дээр гол асуудал гарч байгаа. Тэгэхээр би ухамсараар нь жишээж үзээд байгаа. А технологи маркетингийг бид хийж болно. Эсвэл гадаадаас бид хамгийн сүүлийн утсыг аваад бариад явж болно л да. Гэтэл энэ ухамсарт бол ямар ч өөрчлөлт байгааг илэрхийлж чадахгүй. Тэгэхээр ухамсарын төвшөнд би бизнесийн секторт одоо 10 жил ажиллаа харахад бол 100-аас 120 30 жилээр бол хоцорч байна. Монгол хүмүүс гаднаас нь харахад яг барууны хамгийн модны төрлөө бетон цүнхийн бариа тий. Тэгээд Зэна Полтогийн өмсөд би болчлоо шүү дээ. Харахад ялгадахгүй байх тийм үү? Агуулгын хувьд бол нэг 100 жилийн зөрөө байна. За ер нь тэгж л харж байгаа да. Юунес эхэлж ин тэр зөрөө. За яривал их хэцүү. Зүгээр ер нь бол гол нь ёс суртахуунтай бизнес, ёс зүйтэй мэрэгжил гэдэг дээр гол асуудал эргэж байгаа. Тэгэхээр наадах чинь байхгүй учраас хөрөнгөний бирж хөжихгүй байгаа тийм үү? Ер нь бол бас нийт бэрхшээлийн 70-80% гэж хэлээ шүү. А гэтэл хамгийн харамсалтай нь энийг хэн ч ярьдаггүй. Зөвхөн одоо технологи л яриад байдаг. Эсвэл байшингаа тэр даргатай солино гэж яриад байдаг. А тий эсвэл гадаад хүн авчираа тавьчвал болох юм шиг яриад байдаг. А гэтэл бид бол манайх зөв мөнгөтэй шүү дээ. Яах вэ? Таны гадны хүн мөнгө өгөөд болох шүү. Тий. Тэгэхээр ер нь бол ард түмнээсээ эхлүүлээд энэ зах зээл дээр ажиллаж байгаа мэрэгчлэнүү төр өрж байгаа хүмүүс бүгд сэтгэлгээний хувьсгал хийх ёстой. Энэ төр засаг энэ төрийн төрчний гадаадын банк бишээ банк санхүүгийн байгууллага хөрөнгөний биржтэй гадаадын хүндлэн мөнгө өгөх юм төлөө байгаа юм шүү. Монгол мэрэгчлэн бол нэг тийм тоохгүй байноу, мэдхгүй байноу, улс төрж байд энэ юу гэж бодож байна. За одоо жишээлбэл таны яг надад асуултан дээр жишээ авах юм бол нийт Монголын хөрөнгөний бирж дээр эргэлдэж байгаа одоо хувьцааны үнэлэхүү дийлэнх хэсгийн гадаадын хөрөнгө оруулагч нар худалдаад авчлаа гэд ярьж байна л да. За 3 жилийн өмнө бол гадаадын хөрөнгө оруулагч гэж юм бол одоо баг байхгүй гэж хэлчихэд болохоор байлаа шүү дээ. А гэтэл одоо үндэсний эрх шиг гэж байдаг. А манай хөрөнгөний биржи чинь бас тодорхой хэсгийг Монгол хүмүүс эзэмших ёстой. Тэгээ Монгол хүн гэд бодонгүй юу гэж боддог вэ гэхээр одоо нэг юу гэдэг юм барилгын хэрэгэлдэг хүн
илүүдл хөрөмтлөөр очиод хувьцаа он гэж ойлгоод өгдөг. А энэ бол хөгжлийн дараагийн шат байгаа л да. А эхний шат нь юу явах хэвээр гэхээр институшнл хөрөнгө оруулагч үндэсний хөрөнгө оруулдаг байгууллагуудыг бий болох хэвээр. Санхүүгийн хөрөнгө оруулагч институтууд өөрөөр хэлбэл одоо сая тэр хоёр банкны асуудал дээр ингээл яриад бүү маргаан яриад байна те. Яагаад хүмүүс мэдээлэл дутуу буруу шийдвэр гаргаж ийн төр төрийн төлөх төвшөнд орж ийн гэдэг чи өөрөө эргээд эмээл болчихж байгаа. А хэрвээ үндэсний тийм хөрөнгө оруулдаг мэрэгжлийн байгууллага байх юм бол шал өөр. За жишээлбэл би өөрөө бас даатгалын компани Гүс Захирал Тэнгэр даатгал. Тийм Тэнгэр даатгал дээр ямар юу гардаг вэ гэхээр бидэн дээр ингээд илүүдл хуримтл үүсдэг. За баруунд яд вэ гэхээр даатгалын компаниуд энэ илүүдл хуримтлаар үндэсний даатгалын компаниуд нь үндэсний хөрөнгийн бирж дээрээсээ үндэсний компанийхаа хувьцааг авч үндэсний бизнесээ дэмждэг. А гэтэл өнөөдөр бид хуулиар хориотой. Тэтгэврийн сан бас адилхан. Тэтгэврийн сан адилхан, нийгмийн даатгалын сан адилхан. Энэ олон сангууд нийлээд хөрөнгийн зах зээл дээр хувьцаагаа аваад тэрийг арвижуулж явуулах ёстой тийм ээ. Үндэсний хөрөнгө оруулагч нарыг бэлтжээдэг. А ингээд бид та нарын мөнгийг одоо банкнд барьж байгаа тийм. Бид нарыг тийм хоригдсан. Бид банкнд л ерөөсөө харилцах хадгаламж хэлбэрээр яагаад хоригдсан гэж? Одоо хүмүүсийн мөнгийг алдчихна гэж айгаад гэж л ойлгоод байгаа. Тэгээ яг бид ерөнхийдөө энэ дээр лоббидч л байна л да. Ягаад гэвэл бид одоо хөрөнгийн зах зээлээр орж Монгол үндэсний компаниуд нь бид өөрсдийгөө чадахчлах хэрэгтэй болж. Хэрвээ хуулиар одоо намайг хөрөнгө оруулалт хийхийг зөвшөөрвөл би хоёр залуу Монгол залуу хөлсөлж аваад ажилтан аваад хөрөнгө оруулалтын газар гэдэг нэртэй газар байгуулад энэ хоёр хүнээ гадаа дотоод сургаад Монгол үндэсний хувьцаан дээр хөрөнгө оруулалтын мэрэгчлэлтэн дийлрүүд те хөрөнгө оруулалтын аналистууд та ягаад би зөвшөөрөхгүй байгаа мэд чинь. Ерөнхийдөө энэ дээр бол одоо би зүгээр боддгоо л доо хит бас санаачлаггүй байна. Гэхдээ миний бодлоор хариуцлагагүй байна. Хариуцлагагүй байна. Монгол улсын тэтгэврийн сан байхгүй байгаа. Хэрвээ байсан бол энэ мөнгийг ийшээ хөрөнгө оруулах хэрэгтэй байсан. Та оруулаад эхлэхээр ард түмэн улам асууж шин. Бидний тэтгэврийн сан хаана байна вэ? Одоо аль хэдийн асууж байгаа. Гэхдээ хариулт байхгүй байгаа тийм ээ. За энэ талаасаа хөрөнгийн зах зээл ингэж явахгүй байна гэж. Нөгөө талаасаа тэр та түрүү ястун тухай ярьж байна тийм компани үнэн зөв мэдээлэл өгсөн байх хэрэгтэй. Тэр үнэн зөв мэдээлэл гэдгийг нь баталгаажуулж хэн гарах хэрэгтэй? Энэ үнэн зөв өгжээ гэдгийг хэн гарах хэрэгтэй? За энэ дээр бол ерөнхийдөө маш олон талын сонирхлыг оруулж ирэх хэрэгтэй. Аудитик компаниудад зэрэгслэх хэрэгтэй. За би зүгээр яг үнэн хэсгийг мэдэхгүй байна. Гэхдээ тэр салбарын хүн, аудитын салбарын хүн надад юу гэж хэлсэн гэхээр одоо буруу аудит хийснээсээ болж дахиж аудитор хийх эрхээ харсуулсан тийм тохиолдол Монголд байдгүй гэж. Өөрөөр хэлбэл нөө мэрэгжлийн ёс зүй мэдээж бизнес л юм чинь тий. Сайн муу олон хүн бий. А энэ дотор зөрчигдөөд бариад л явж байгаа. Гэтэл энийг шалгадаг механизм нь алга. Шалгасан тохиолдолд зах зээлээс нэр хүндэд нь халдаж гаргадаг тохиолдол алга. Брокерс хувьд яг адил. Бүх юмн дээр хяндаг шалгадаг систем байхгүй. Яагаад байхгүй гэж? Тэрийг бий болгох юм бол улс төрийн маш олон хүмүүс хариуцлага хүлээх байхгүй. Тийм бас тэрэн дээрээс гадна одоо бас төрийн дээгүүр шатанд ярьж ийн л да. Дээгүүр одоо юу гэдэг их хурлын гишүүд ч юм уу сайд нартаа очиод уулзгаар ижил бодолтой, ижил асуудалтай хүмүүс байх шиг харагддаг. А гэтэл зүгээр миний бодлоор дунд шатанд авчиж асуудлыг замхруулдаг тийм гаж тогтолцоо үүсээд байгаа. Тэгэд таны төрөний хэлсэн дээр нэмэхэд бас мэрэгжлийн холбоот гэж маш чухал үүрэг гүйцэтгэдэг институтуд байгуулга байдаг. Гэтэл төр бүх эрх мэдлийг өөртөө төвлөрүүлэх бас тийм сонирхол байна. Ягаад? Аа таны магадгүй хэлсэн тийм нэг одоо юу гэдэг нь те хүн эрх мэдлэлтэй байхыг л илүү төсөөд байнал та. Улсыг хөгжүүлэхэд биш. Тэгээд улсыг хөгжүүлэх гэвэл төрийн бус байгууллагуудыг одоо аудитуудын тэр холбоонд ч юм уу одоо гарч ирээд болохгүй шүү дээ. Наа чи төрийн бус байгууллагууд ороод нөгөө дарга нар чинь яаж мөнгийг цааш наашаага хийж ил талж ууж идэж байгаа гаргаад ирэн шүү. Тэгээд хүн альбан тушаалгүй болчихно. Та ягаад Монголын дарга нарыг ажилгүй болгохгүй байгаа юм? Тэгэл хөгжихийн тулд ер нь тэгэл нэг удаа урагш алхах хэрэгтэй байна. Хэдэн дарга ажилгүй болох хэрэгтэй. Тэг. Ер нь бол дараагийн асуудал. Өнөөдөр бид уул уурхай түшгэлсэн эдийн засгийг байгуулна гэж ярьж байгаа өөрч аргагүй болтой. Энийг та яаж харж байна? Уул уурхай түшгэлээд эдийн засгаа хөгжүүлэх энэ асуудыг таны зүгээс яаж харж байна? Зүр би ингээ харахад бол төрд бол стратеги байна гэж би харддаггүй. А эсвэл магадгүй нөгөө хар харьцагны бодлогоор хар харьцагтай хийгээд түгжчихсэн байх тийм үү? Тэг биднээс нуусан баг. А зүр миний бодлоор ингээ харахад бол одоо өнөөдөр уул уурхай түшгэлсэн зүр би энгийн жишээ авах гэж байгаа байхгүй. Уул уурхай түшгэлсэн эдийн засгийг хөгжүүлнэ гэчээд өнөөдөр
техникийн их сургууль тийм Монгол улсын шинжилгээ ухааны технологийн их сургуулийн уул уурхайн сургууль гэж байдаг гэж би ойлгодог. Энэ сургуульд өнөөдөр хэдэн төрөний хөрөнгө оруулалт хийсэн бэ гэдгийг харчихад л маш тодорхой бол. Ашиггүй байхгүй наадах чинь. Тийм өнөөдөр бол хараа өнөөдөр өмнгийн говьд нийтдээ 40,000 гаруй том ачааны машин явж байгаа. Тэнд хүн болгон өдөр болгон шинэ машин тавьчихж байна. Тэгвэл Монгол улсад ачааны машины жолоочийн курс гэж байна уу? 60-аас, 70-аас, 80-аас дээш тооны машин ачдаг. Тэгэхээр ингээд том том юм яриад гадаадын компаниудаар тоор тахиад байх юм хийсэн юм нь юу вэ? Тэр компаниуд л өөрсдөө хэдэн хүн ажилд авна гэж зард өгсөн байх лээ. Яг амдирал дээр аюул юу ашигт матмуудын салбар, уул уурхайн салбар 1 тэрбумд ногдох ажил олгосон хэмжээгээр хамгийн жоох нь шүү. Тэгэхээр тийм нарийн өөр салбар алга байна тий. Тэрэн дээр босгосон мөнгөөр эдийн засгийг хөгжүүлнэ гэж ярьж байна. Та энийг яаж харж байгаа юм? Тэр боловсруулах үйлдвэрүүдийн комплекс гэж бий болж байна. Та тэрийг ирээдүйг нь яаж харж байгаа юм? Бид хийж чадах уу? Болох уу? Зүгээр яг одоогийнхоор бол чадахгүй, энэ бол суурил болно. Би өөрөө бизнесийн байгууллага болохоор мэдээж маш олон төслүүд шинэ бүтээгдэхүүн гаргана, тэг нь ингэнэ гэдээ явдаг. Гэтэл нөгөө бүтээгдэхүүнээ стратегийг харж чадахгүй, өдөр тутмын төлөвлөлтийг хийж чадахгүй, төлөвлөгөөний дагуу явж байгаа хэсгийг хянаж чадахгүй, хянаад алдаа гаргавал засаж чадахгүй бол суурил болдог. Мөнгө цацагдаад алга болдог. Тэгээ таны яг хэлж байгаа зүйл дөө энэ бол эргэл одоо 2002 онд бол уул уурхайн улс болох юм байна гэдэг нь бүгдд ойлгомжтой болсон юм. Гэтэл өнөөдөр яваад уул уурхайн нэгч мэрэгчлэн бэлтгэж хөрөнгө оруулалт хийгээгүй байж ямаанд очиод мөнгө өгөөд байгаа юм бэ? Ямааны улс болох гэдэг юм уу эсвэл хүмүүсийн улс болох гэдэг юм уу гэдэг асуудал зүгээр харагдж байгаа юм л да. Ер нь бол би магадгүй хитрүүлж хурцтжиж магадгүй л дээ. Уу зүгээр эрүүл саруул ухаанаар ярьсан яриа ер нь баг болж л дээ. Бид нар ч улс төрж үү тийм галзуурцсан юм шиг болсон байх шээ. Дараг болохын төлөө аль нэг засгийн ажилтан болохын төлөө. Гэтэл эдийн засгийн хөгжиж байгаа орнд бол хүмүүс хувийн бизнес хий, бүтээ гэж яддаг л дээ. Одоо манай энэ залуучууд зүгээр галлаас цухцсан юм шиг л тийм хурдаар энэ улс төрөв дахиж ийн тийм ээ. Энийг юу харуулж байгаа юм гэхээр зэрэг улс төржсэн байна гэж хэлээд байгаа юм л дээ. Тэгээ тэнд заавал бүтээлч биш байдаг. За жишээлбэл одоо энэ улсын том том төслүүд хийх гэж эн тухай та юу гэж бодож байна? Асар том энэ ашигт малтамлаас олсон татвараар хөрөнгө оруулалт хийгээд төслүүд хийнэ гэж ярьж байна тийм ээ. Гэхдээ мэдээж хэрэг ярьж байгаа зүйлүүд нь хийх тэр цаас субъект нь зүйл байхад. Тэгээ та тэрний өгөөжийг ашигтай болно гэж итгэж байна уу? За ер нь бол тэр дунд шатны албан тушаалтан гэж нэг том хүнд сурталтан байна л гэж би ойлгодог. Одоо газар ягаад тэнд байгаад байгаа юм тэгвэл дунд шатна. Ер нь бол аливаа байгууллага нэг одоо стратегтэй нэг эрхэмлэх зүйлтэй байдаг. А энийг гүйцэтгэх удирдлагаас хаваалаад хамгийн доод түвшний албан тушаалтан хүртэл ойлгох хэрэгтэй байдаг. А гэтэл манай улсын хувьд болохоор дээдлийн улсууд бол мэдээж бас тодорхой хэмжээний боловсролтой одоо нэг ядаж хоёр хэлээр ярьчдаг тийм юм ойлгодог хүмүүс байгаадах шиг байна. А гэтэл доошоогоо орохоор жишээлбэл дарга нь ажилтнаа халж чадахгүй бол тэр байгууллага яаж чинь урагшаа явахгүй гэдэг асуудал. Яаж халж чадахгүй? Ерөөсөө л улс төрийн албан тушаал болж хувирсан тийм бүгдээрээ. Тэгэхээр энэ бол цэвэр нөгөө меритократи гэдэг ямыг бид демократи гэдэг юм аа буруу ойлгосон байна. А одоо меритократи руу шилжих хэрэгтэй байна гэж баруунд бол бас ярьж явах шиг байна л да. Тэгэхээр меритократи гэж юу вэ гэхээр хүн чаддаг юм ийм хэлэг. А тухайн албан тушаал хүндэн тохируулж биш. Албан тушаалд нь нөгөө суудл дээр ямар хүн суух хэрэгтэй юм бэ гэдгийг тодорхойлцоод урагшаа явья гэж орчин үеийн корпорацууд байгууллагууд төрийн байгууллагууд хүртэл ярьж байна. А гэтэл манай болохоор одоо өнөөдөр чинь намайг нэг агентлагийн даргаар чинь сонглоо гэж бодоход би бол тийшээ чинь зөв надад тийм санал ирвэл би бол чинь тэрийг сонгохгүй. Яагаад гэвэл би шинэ стратеги гаргаад урагшаа явах гэтэл миний доотлын албан тушаалтнууд тэрийг хийхгүй. Тэгэхээр гүйцэтгэх захирал удирдлага юм эсвэл төрийн албан тушаалтны үед надад ямар эрх олгох хэрэгтэй вэ гэхээр ганц л эрх байдаг. Дэлхийд даяараа тэг арчлын зарчмаар нэг эрх юу гэдэг вэ гэхээр би хүний халддаг л эрхтэй байх хэрэгтэй. Авдаг халддаг эрхэн л надад өгчвөл би стратеги гаргаж чадахгүй үнийг халаад чаддаг хүнийг хайгаад ингээд явах юм. Гэтэл тэгж чадахгүй тохиолдолд за та Монгол улсын засгийн газрын хэсэг ноцтой юм ярьж байна да. Чадахгүй хүнийг хална гэдэг бол та төрийн хамгийн том босохгүй юм хийх гэж байгаа нь тэр. За энэ дээр даатгалын тухай. Хөдөлмөрийн хуулийн асуудал байгаа шүү дээ. Хүн халж болдог уу? Ягаад? Тэрийг та мэдчихэх одоо улсын байгууллага зөвлөө гаргах зөв хөдөлмөрийн хууль байдаг. А хувийн байгууллага хүн ажилд аваад ихтгэл үзүүлж шүү дээ. Хоёр тал гэрээний хоёр тал цуугаад ижил ирэх үүрэг хүлээгээд явахад ажилтан ажиллаа хийж чадахгүй бол байгууллага сургадаг. Сургаад дэмжиж тахад ажиллаа хийж чадахгүй бол халаад дараагийн одоо
ажил хийх ухамсартай залууд боломж олох ёстой шүү дээ. Гэтэл шүүхтэр очихоор буцааж ажилд нь аваа гэдэг. Хувийн байгууллагын ийм дарамттай юм чинь төрийн албан тушаалтанд бол бүр хүнд дарамттай байгаа шүү дээ. Гэхдээ тэр чинь төрийн албан тушаалын чинь ажлаас нь харж нэг тоглолдог. Өөр хүн тавьд. Дараа нөгөө төгөн баахан тоор тахиад хууль зүйн хууль яруу бол та буруу гэдэг нөгөө буцааж тавьж тоглолдог юм. Тоглоомын албан тушаалууд дүүрэн бий болчиход шүү дээ. Сая хөрөнгийн зах зээлтэй холбоотой их томоохон асуудал бол даатгал. Даатгалын хуулийг компани талаасаа биш төр хүрдгүү зохицуулалтыг эдийн засагт хийж чаддгүй зохицуулалтыг хийдэг ганцхан механизм даатгал. Тэр утгаар нь та манай үзэгчид ярьж өгөөч. Би одоо банкны секторт ерөнхийдөө арилжаа хөрөнгө зохицуулалт эрсдлийн удирдлагаар ажиллаад тэгээд даатгалын сектор руу орж ирсэн л дээ. Тэгээд нөгөө хүн хэлхээс нь ашгүй гэхчээр ажиллаж нэлээд үзээд одоо их биширсэн даатгалын бизнесийг өөрөө ажиллаж байгаа учраас тэгсэн юм биш. Тэг үнэхээр энэ бол даатгал гэдэг бол тийм маш тийм одоо сонирхолтой, хариуцлагатай бизнес төрийн өмнөөс төрийн үүргийг биелүүлдэг. А хүн ардад одоо эрүүл, аюулгүй, эрсдэлгүй амьдрах орчин бий болгоход чиглэж ажилладаг ганц сорын ганц ч юм уу одоо маш цөөхөн бизнесийн секторын нэг юм байлээ. Тийм их өрмөц бизнес. Тодорхой жишээн дээр та ярь да. За тодорхой жишээн дээр гэдэг юм бол за жолооч хариуцлагын даатгал гэж шин байж байна л да. А би нэг цалингаа цуглуулж хагаад нэг машин аваад 6-7 сая төгрөөр машин аваа явьчихжээ гэж бод. А гэтэл өнөөдөр нөгөө урд нь бол машины эзэн л машиныг жолоочулдаг гэсэн шүү дээ. Одоо бол машиныг жолооны үнэлтэд хинч жолоочулна. За жолооны үнэлт ямар этгээдүүд авч байгааг та бид мэдчихэж байгаа. За гэтэл нэг этгээд хүний ахыхаа ч юм уу машиныг унаад архитан цогтуураад тэгэл улаан галзуу орж ирээд миний машиныг одоо мөргөд. За би гинтээгүй л хэрэг миний нөгөө авсан сайн морь ундаг бол Монгол жолооны үнэлт авч болно тий. Ялгаагүй шүү. Ялгаагүй. Морь машин хоёр яваар. Тэгэд миний нөгөө машиныг эвдэлчлээ гэж бодъё. За ингээд би гараад ирэхэд нөгөө миний хумсаа хуглан байж олсон мөнгөөрөө авсан машин байхгүй бодоо боллоо. За мэдээж шүүх рүү явлаа. Нөгөө этгээдийг төлгөн чадваргүй чадамжгүй юм чинь ингээл байхгүй. Шоронд юм. Надад бол тэр үний шоронд явуулах хэрэггүй. Би машинаа л буцааж авмаар гоо. Ингээл машин дуусаа. Тэгэхээр а гэтэл энэг юм чинь хаадаг гинт гарч ирээд одоо авралын гараа сунгадаг ганц сектор нь даатгалын сектор болчиход байгаа юм. А тэгээд даатгалын сектор яа гэвэл одоо ингээд маш олон хүний жолоочийн хариуцлагын даатгад эхлэхээр хариуцлага шаардлага тавьж эхэлдэг. Төрийн байгууллагуудад замын цагдаагийн газар очиод замаа зөв зохицуулаач. Тэр нөө гэрэл дохио чимэглэлийн газар очиод гэрэл дохиогоо зөв ажилуулаач. Зам засдаг газар очиод замаа хурдан засаач. Тэгэхгүй бол нүх тойрох гэж явж хагаад машинууд мөргөлдөд байна гэдэг юмыг ард түмний өмнөөс буюу даатгуулсан нийт иргэдийн өмнөөс төр шаардлага тавьдаг институт. А тэгэхгүй нэг иргэн дорч ч юм уу бат очоод өргөдлөвчэд тогтохгүй шүү дээ. А даатгалын компани бол хувьч нарыг хөсгөх. Наадчид өөрөө нэг капитализмын үндсэн зарчим л да тий. Үл үзэгдэх гараар буюу иргэдийн өмнөөс компани явах нь компанид ч ашигтай, иргэдэд ч ашигтай гэдэг механизм ажиллаж шүү дээ. Зах зээл өөрөө зохицуулна гэдэг. Манай бас нэг ингэдэг ойлголтуудыг ардчлал болон чөлөөт зах зээлийн үнэт зүйлсийг буруугаар ойлгосон. Жишээлбэл компани буюу company гэдэг үг бол англиар хамтрах тий нэгдэх нийлэх те хүчээ одоо ард иргэд л хүчээ нийлүүлэх гэдэг нь шүү дээ. Ингиж эрэг зүйл хийх гэдэг утгыг энэ үг нь агуулдаг бол Монгол хүмүүсийн ухамсарт би нэг ухамсараар хоцроод 100 жилээр хоцроод байна гэсэн юу гэж боддог вэ? Компани гэхэр баян, луурчин тэгэхээр компаниг шийтгэх хэрэгтэй. Тэ о бизнесмен гэх юм бол энэ бол ерөөсөө бүтэхгүй нөхөр. Одоо ямар нэгэн л хүнээс юм хулгаасан гэж ингээ буруу ойлгосон ойлголт нь эргээд бас ойлголсон шалтгаан гэж бас байна шүү дээ. Тийм нэрийн дор улс төртөө хувилдаад бизнесийг ингэж гутааж бүр унгаж болох бүх хэмжээнд унгаж хувилдаж луувирдж байгаа этгээдүүд юм би болгож байгаа наадах чинь зарчим шин. Тэгэхээр би зүгээр ингэж бодоод байгаа. Аль аль талдаа нэг боломж олоод одоо өнгөрсөн юм аа нэг орхио нэг урагш алахмаар. Энэ компани гэдэг гайхамшигтай хүн төрөлхтний бодож олсон ард иргэд нийлээд чаддаг мэддэг юмудаа нийлүүлж хаад эргээд нийгмийнхээ төлөө сайхан юм хийдэг. Тэрнийхээ хариуд мэдээж хөлс авлагүй яг тэр чинь арчлын зарчим. Хөлсөө аваад баярлалаа жаргалтай амжилт. Зах зээлийн зарчим. Зардал орсон бол тийм өртөг байгаа. Өртөг дээр босод өөрийнхөө тэр мөнгийг өөр юмд хийх байсан боломжийг нэмж ягаад ашиг гаргаж байгаа тийм ээ. Зүйтэй. Тэгвэр энэ ер нь л бол хараад та онцгой шилж юм л та. Одоо хувийн компани дээр үед Монгол улсад хувийн машин бараг байгаагүй.
Тэгээ ганц нэг хоёр хон хүн социализм үед хувийн машинтай байсан бол а энэ муу баяныг хэвээр муу баяныг хэвээр нихаад өг шахаад өг гэдэг байдаг шүү жолооч нар чинь. Тим сэтгэлгээ тэг энэ хүртэл одоо байгаад байгаа байхгүй тийм үү. Тэгэхээр энийг тэг яаж өөрчлөх? За энэ бол ерөнхийдөө бас хүний тэр одоо нэгэнт тогтцсон үнэт зүйл чиг баримжаа бол өөрчлөхөд хамгийн хэцүү зүйл байдсан байна. Бизнесийг удирдах, маркетинг хийх, улсыг удирдах бол амархан байж магадгүй. Аกт хүмүүсийн тэр ойлгоцыг өөрчлөн гэдэг хэцүү. Гэхдээ энийг өөрчлөхийн тулд бас хэн нэгэн санаачлаг гаргаж явмаар байна. За бизнесийн байгууллагууд одоо чиглэл дор бүрнээл ингээд нэг юм хийгээл явж байгаа л та зохион байгуулалт муутай. А төрийн зүгээс энэ тал дээр хийж байгаа юм алга. Би бол юунд их санаа зовж байгаа хэрэг цэцэрлэг болон дунд сургуулийн боловсролд маш ихээр санаа зовж байна. Сүүлийн үед сургууль төгсөж орж ирж байгаа хүүхдүүдийг ажилд авахаар урд нь бол бас нэг альбом бичиг бичдэг байлаа шүү дээ. А гэтэл одоо эн чинь мессежний одоо хэлээр альбом бичиг бичиж оруулж ирж байна залуучууд. Тэгэхээр энийг би зөвхөн өөр төрөөр ярьж байгаа юм ш. Таньдаг мэддэг одоо байгууллагуудын удирдах альбом тушаалд нь бүгд ингэж хэлж байна. Тэгэхээр бид өнгөрсөн 20 жилийн хугацаанд боловсролын секторт хөрөнгө оруулалт хийсэнгүй. А сургуулиудын ханыг цэнхэр юм уу ногоонор будсныгаа хөрөнгө оруулалт гэж хэлээд байна. Энэ үгүй эн чинь урсгал засвар, урсгал зардал юм. Ер нь сургууль өгж байгаа зардлын улсаас өгж байгаа зардлын талаас илүү хөнгөшх үү зөвхөн халаалтанд явж байгаа юм биш үү? Ер нь тийм ба. Тэгэд багш нарын нэг баг цалинд нь яваад ингээд нэг хаяа нэг ханы будаг сольдог, а шалыг нэг шараар буддаг штэ. А гэтэл бид энд хөрөнгө оруулалт хийх ёстой, стратегийн чанартай. Хөрөнгө оруулалт гэдэг бол заавал өнөөдөр хийгээд 5 жилийн дараа эрэг үр дүн гардаг юм ийм л хөрөнгө оруулалт. Боловсрол дээр 30 жилийн дараа гардаг хамгийн сүүлд ч үрд. Энэ олон шатны сургуулийг тий. Гэтэл би ингээд яг боломжтой бол жишээ хэлэхэд одоо Америкт бас манай нэг таньдаг хүний хүүхэд нь дунд сургуульд сурж ийн гэж юм л да. Тэгэхээр тэнд сурах хугацаанд одоо зүгээр энгийн сургууль тий. Нийтдээ хүүхэд бол 50 эссе бичих хэрэгтэй гэж. За эссе гэдэг нөгөө зохион бичлэг гэд манайд хийдэг штэ. Гинт нэг өдөр оруулах нь за та нар өнөөдөр 30 минутын дотор намар гэж зохион бичлэг бичээгээл хүүхдүүд суугаад намар шар намар бүх юм алтан байдаг навч ундаг гэж бичдэг тий. За Америк тэр эсэг арай жоохон өөрөөр бичдэг гинэ. Тэр намар гэдэг эсэг 3 сар бичдэг гэж. А 3 сар бичгтээ тэр хүүхэд яадаг вэ гэхээр эхлээд судалгаа хийдэг 2-7 хоног. 7 хоноглон багштай очиж юу юу судлаа, хаанаас юу үзв, ямар их усрээс ямар материал ашиглав гэдгээ багштайгаа ярьдаг. За тэгэд нөгөө эсэгэ найруулж бичгтээ дахиад 2-3 7 хоног суугаад багштайгаа байнга зөвлөлдөж хамгийн зөв одоо найруулгаар яаж хийх үг гэдэг байдлаар яваад тэгэд 3 сарын дараа нөгөө эсэгэ анги нийт олонныхоо өмнө гарч одоо ихтгэл тавьж танилцуулдаг. Энэ хооронд тэр хүний бичгийн чадвар, мэдээлэл цуглуулах чадвар одоо дээд албан тушаалтан буюу багштайгаа харилцаж түүний өгсөн зөвлөгөө өөрийнхөө санал бодлыг илэрхийлэх чадвар, дараа нь өөрийнхөө санал бодлыг мэдсэн зүйлээ бусдад танилцуулах чадвар гэдэг хүнд байх хэвээр нийгмийн иргэнд байх хэвээр маш олон сайхан чанар төвлөрдөж байна л да. А гэтэл манад 30 минут яваал сайн дунд муу онц гэдэг дүн тавиал. Тэгээ яагаад сайн авсан, яагаад онц тавьсан ямарч ойлголт واخгүй ингээд дуусчихын л да. Тэг наадах чинь ялангуяа Улаанбаатар хотын захын хороолын сургуулиуд дээр байж болохгүй тийм нөхцөлтэй байгаа юм л да. Тэр чинь 3-4 ээлжээр нэг ширээнд 4-5 хүүхэд суугаад энэ нөгөө жил болгон 40 мянган хүн орж ирж шít хот руу. Тэгээ бид ингээд хөдөө уруу хөрөнгө оруулалтаа хийгээд байдаг. Тэг хүмүүс газар шангаа зурж орж ирдэг. Хүн нааша яваад байдаг. А тэг энд ирсэн хойно хүүхдүүд нь ингээд сайн таа өтер ярьсан шиг. Тэг ийм нөхцөл хөөх юм уу багш 30 хүүхдийн ангид 60 хүүхэд шигчгээд тэгээ сайн таны хэлсэн юм хийх тэгээ тэр олон амар програмыг тийм учраас хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй зарчмын бас бүх зохион байгуулалтын өөрчлөлтүүд хийх хэрэгтэй юм шиг байна тий харин тийм ээ сайн яг иймэрхүү шалтгаанаар бид ийм хөрөнгөний зах зээлийн шигээр бүгдээрээ уйлдэж шүү боловсон хүчин түүний бий болсон гэ. За энэ бүхнийг ингээд ер нь бол одоо хөрөнгийн зах зээл бол банкны хүүг бууруулах альтернативний буюу одоо тий одоо дараагийн сонголтын хөрөнгө оруулалт гэж ярьдаг энэ хөгжихгүй байна гэж ярьдаг. Энэ яг хизээ юм банкны хүүг бууртал явах бол гэж таваадж байна. Би бол зүгээр дотроо боддог 2 жилийн дотор хөрөнгийн захыг технологийн хувьд шинчилээд боловсон хүчний хувьд боломжийн хүмүүс авчираад тавьчих боломжтой гэж хардаг. Ирэх 2 жилийн гадаадас дотроосоо бэлдэн. За гадаадас хүмүүсийг авчирна. Доторх хүмүүс нь гадны хүмүүсээсээ маш хурдан сураад тэр нөхдүүдийг шахаж гарах хэрэгтэй шүү дээ. Бас өрсөлдөө явах. Казахстан тэгдэм байлээ.
гэтэл ямар асуудал харагдаж байгаа хэрэг одоо хөрөнгийн захруус одоо сая боловсруулалтын системийн хөрөнгө оруулалт ярьла. Даатгалын сектор хөрөнгийн захруугаа хөрөнгө оруулалт хийх гэсэн чинь бас хэцүү юм шиг болоод явчлаа л да. Яг тэгэхээр би өөрөө бас хөрөнгийн захын хөрөнгийн биржийн төлөөлөл өдрөд зөвлийн гишүүний тийм сонгуульт ажилтай. Тэгээ энэ дээр шинэ зүйлд нь тийм шинээр сонгогдсон байгаа. Тэгээ энэ дээр болохоор бас нэг 20 орчим тэрбум төгрөг ч юм уу хэрэгтэй болох юм шиг байна. Тэгээ энэ дээр зүгээр одоо юу гэдэм бэ? Бид өөр юмнуудад зөндөө мөнгө цацтай юм чинь. А хөрөнгийн зах гэдэг зүйл чинь маш их чухал сектор. Энийг яриад хүмүүс хүн болгонд төр зас бэлэн мөнгө ингээд амлалтсан байхад та хөрөнгийн зах цай хөрөнгөтөн юм руу 20 сая төгрөг 20 сая доллар шалгах. Тэгээд хийх нь үү? За сайн мэдэхгүй байна. Бидний зүгээс бол би бол одоо ийшээ мөнгө хийгээсэ гэж хүсэж байна. За дээрэс нь эргээд нөгөө дарамт шахалт үзүүлдэг бүлэглүүд нь хэрэггүй юмд мөнгө хийчлээ гэд мэдэхгүйгээсээ болж буруу одоо төрөө шахваа тий. Яг бол хөрөнгийн зах чинь өнөөдөр эдийн засгийг хөгжүүлэх баялагын хамгийн чухал асуудал баялагын хуваарлтыг бол. Өнөөдөр ард иргэд айгүй бухимдалтай байна л да. Одоо зарим хэсэг нь хэт баяжчлаа. Зарим хэсэг нь үгээгүй ядан амьдарч байна гэд. Энийг тэр шударга хуваарлтыг зохион байгуулдаг механизмын нэг маш том элемент бол хөрөнгийн зах байгаа. Тэгэхээр хөрөнгийн зах гэдэг чинь юу юм бэ гэхээр дэд үтс нь хөрөнгийн бирж. Тэгэд нөгөө брокер дилрүүд, даатгалын компаниуд, тэгэд одоо санхүүгийн зөвлөл хороо гэд нийт олон оролцогч орж ирнэ. Тэгээд наад чи бол хатуу дэд үтссэн. Тэгээд зөөлөн дэд үтссэн компаниудад их ихтгэл юм да тий. Тэдний гаргасан хувьцааг авах гэх мэт. За энэ бүхэн бол энэ юу н хэзээ шийдэгдэх. Тэр Монголын энэ компаниуд чинь тоотрон зарим ерөнхийдөө энэ том компанийн тодорхой хувийг Монгол дотор хувьцаа гаргана гэж хэлсэн шүү дээ. Тэр хэзээ болох? Ер нь бол 2 жилийн дотор шийдэгдэх болов уу гэж бодож байна. Гэхдээ 2 жил бол би зөв юу ярьж байгаа вэ гэхээр онлайн хугацаал ярьж шít боломж. Аа яг практик дээр бол маш их хөдөлмөрлөх хэрэгтэй, хөлс туслуулах хэрэгтэй. Бүгдээрээ энэ асуудлын одоо нэн тэргүүний тулгамдсан байдлыг ойлгох хэрэгтэй. Хүн суртал гаргаж блоклж ерөөсөө болохгүй. Одоо чинь л хөрөнгийн захын хуйлууд бид нэр ингээд хийх гээд санлууд явж ийн л да санхүүгийн цэцэл хороноос. А гэтэл энэ хуйлан дээр санал өгч мэддэг чаддаг хүн гэдэгэд нэг гарын 5 хуруунд л багтаж штэ Монгол улстай. Баахан санхүүгийн хүмүүс бэлдээлсэн хайцсан байх нэг хүмүүс. Гараад явцсан биш үү ихэнх нь? Гараад явцсан гадна ажиллаж байгаа буцааж дуудах хэвээр юм яах хэвээр юм те. За мэдээж энэ асуудал бол өөрөө цаг хугацаа шаардна. Та дөрөв ярьсан 100 жилийн хоцрогдол байна гэж. Энийг орчин үеийн технологийн өөрчлөлт энэ төр засгийн шинэ манлайлал чадвар жоохон нэмэгдэх юм бол арай хурдан хийх болов уу гэж найдаж байна. Тэгээ танай холбоо энэ чиглэлээр бол ажиллаж байгаа би мэдэж байгаа. Та өөрөө маш их хэтэрхий ажиллаж байгаа. Өнөөдөр сонд аль сонд дээр үед 7 хоног болгоё мэдээлэл гаргаж байгаа. Тэг ер нь сонингууд төр гаргадаг. А өнөөдөр сонд дээр ягаан нүүр гээд санхүүгийн нүүр 2008 оноос эхлээд явсан. Өдөр болгон бүх зах зээлийн ханшийг гаргаж харуулж байгаа. Тэгэхээр тэндээс хүмүүс одоо юу гэдэг нь интернет орох боломжгүй, завгүй, зайгүй усууд тэр сонингоос бүх мэдээлэл чинь авчиж явах ч гэдэг юм уу. Гэх мэтлэн бид нар сэтгүүлч нарт бас үнэгүй сургалтууд явуулдаг. Санхүүгийн одоо мэдлэгийн дээшлүүлэх. Тэгэхгүй бол санхүү гэдэг маань бас өөрөө ойлгоход нарийн төвөгтэй. Хүн өөрийн ойлгосноор аваачаад сонидоор мэдээлэхэд ард нь маш том мөнгөний, нэр хүндийн хариуцлагын асуудал явагдаж байгаа учраас сэтгүүлч нарын боловсролын асуудал бас маш чухал гэж маш их ажлууд их байна л да ер нь. За та ийм ажлууд ингээд санаачлаад ингээд тогтмор залуу одоо хийж байгаа. Тэгээ залуу ийм эрч хүчтэй байгаа. Талархаж байна. Баярлалаа. Таны энэ үйл ажиллагаанд амжилт хүсье. Энэ бүхэн бол Монгол улсын хөгжлөд тодорхой хувийн нэр аль хэдийн болоод эхэлсэн. Энэ цаашдаа бид одоо хөрөнгийн зах зээл дээр нэг хөгжих байхад гэж найдаж байна. Их баярлалаа танд. За их баярлалаа. Танд их баярлалаа. Thank you. За баярлалаа. Таны төлөө их орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө их орныхоо төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Jan Fitzgerald.